За, сайн байцгаана уу? Nao Cosmetic-ийн Монгол дахь төлөөлөгч Амун гэрлээ. За, өнөөдрөөс эхлээд Nao Cosmetic-тэй холбоотой мэдээллүүдийг сургалт болгон онлайнд оруулахар шийдсэн байна. Өнөөдрийн энэ бичлэгийг Nao Cosmetic Mongolia зохион байгуулж байгаа нэгдүгээр хичээл гэж ойлгож байна. За, хамгийн түрүүнд Nao Cosmetic-ийн талаарх танилцуулгыг ерөнхийдөө товчхон хий. За, Nao Cosmetic гэдэг компани нь бүгд найрамдах Солонгос улс дахь мэргэжлийн гоо сайхны бүтээгдэхүүн, тоног төхөөрөмжийн үйлдвэрлэл, судалгаа, сургалт, хөгжүүлэлтийн компани гэж ойлгож байна. За, энэ болохоор манай офис, үйлдвэрийн сургалтын газруудын ерөнхийдөө зургаас хэсэг шиж оруулсан байна. За, мөн үйлдвэрүүдээс оруулсан байна. За, Nao Cosmetic нь анх 1993 онд Nao Medical нэрээр бүртгэгдсэн 30 жилийн түүхтэй мэргэжлийн гоо сайхны компани байгаа. Бүх насныхан зориулсан төрөл бүрийн гоо сайхны бүтээгдэхүүн, тоног төхөөрөмж, судалгаа шинжилгээ, сургалт, сургалтын арга барилыг хөгжүүлэх зорилготойгоор ажилладаг. За, онцгойлон бүтээгдэхүүн бүрийн ханд найрлагыг 99.99% цэвэр найрлагаар үйлдвэрлэхийг зорьдог ба үүний дагуу хамтран ажиллаж буй гоо сайхны салон, дэлгүүр, эмнэлэг компаниуд өндөр үнэлгээ өгдөг. Олон жилийн туршлагатай ийм компани байгаа. За, онцгойлон жишээ нь бидний бүтээгдэхүүнээс загас, загасны төрсөн ампулууд, ихсэн ампул, тураах тос гэх мэт онцгой найрлагатай бүтээгдэхүүнүүд маань ерөнхийдөө Солонгосын хэрэглэгч нарт аль хэдийн эрэлт өндөртэй байдаг. За, ойрын жилүүдэд гоо сайхны салоны түвшний мэргэжлийн тоног төхөөрөмждөр онцгойлон анхаарч, анхаарал хандуулан хөгжүүлэлт хийж байгаа бөгөөд нүүр, хуух, гар, хөл гэх мэт бүтэн биеийн бүх хэсэгт хэрэглэх тохиромжтой өндөр үр дүн гаргадаг аппаратуудыг үйлдвэрлэн үүнийг тогтвортой ажилуулахаар зорж байгаа үйл ажиллагаагаа өргөжүүлсээр байгаа юм компани байгаа. Үйлдвэрлэлийн төрлүүдээс танилцуулахад салон хэрэглэх гоо сайхны бүтээгдэхүүнүүд байгаа. Том том савлгаатай, том том савлгаатай бүтээгдэхүүн гэж ойлгож байна. За, мөн ахуйд хэрэглэж болох жижиг савлгааны гоо сайхны бүтээгдэхүүнүүд бас үйлдвэрлэдэг. Салон, уламжлалт эмнэлэг, физик эмчилгээнүүдэд хэрэглэх гоо сайхны мэргэжлийн тоног төхөөрөмжүүдийг бас үйлдвэрлэдэг. За, мөн гоо сайхны бизнес эрхлэгч, гоо сайханч, мэргэжилтэнгүүд бэлтгэх, мэргэжилтэнд чиглэсэн сургалт үйлдвэрлэдэг. За, гадаад харилцаа гэх юм бол ерөнхийдөө Ази тивүүд рүү түлхүү чиглэсэн гадаад харилцаатай. За, бүгд найрамдах Сөүл, Гуанчжоу хотуудад төв офис байрлах ба Солонгос Nao Cosmetic-ийн бүтээгдэхүүнийг хэрэглэн борлуулалт хийдэг 100 гаруй гоо сайхны салон, эмнэлгүүд бас байдаг. За, мөн дэлхийн Ази тивд албан ёсны брендинг эрхтэй салбаруудтай ба Монголд 2025 оноос эхлэх идэвхтэй үйл ажиллагаа эхлүүлсэн байгаа. Бид Nao Cosmetic Mongolia гэсэн нэршилээр үйл ажиллагаа явуулж байгаа. За, офисуудын байршлуудаас Солонгос дахь 1-р төв офис маань Сөүл хотод байрладаг. 2-дугаар төв офис маань болохоор Гуанчжоу хотод байрладаг. За, Монгол дахь төв салбар маань болохоор Хан Үйлдвэрийн 3 дугаар хороо Ноолорын гудамжийн Comfort Plaza гэдэг офисын 7 дугаар давхарт байрлаж байгаа. За, иймэрхүү байдлаар товчхон Nao Cosmetic-ийн талаарх танилцуулга хийлээ. Дараагийн бичлэгүүд дээр болохоор илүү наривчилсан мэдээллүүдийг хүргэх болно. За, эхнээсээ ерөнхийдөө тоног төхөөрөмжүүдийн сургалтыг эхнээс нь хийгээ явъя гэж бодож байгаа. За, бидээс асуух, бидэнтэй холбоотой мэдээлэл авахыг хүсвэл коммент үлдээгээрэй. DM зураг залгахаар харилцах боломжтой шүү. За, өнөөдрийн хичээлийг энүүгээр товчхон өндөрлөе. Дараагийн хичээл дээр уулзацгаая.